Эрхэм үзэгчтэй хоёр ангуулан айлтгая. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлэг НТV телевизэн шууд нэвтрүүлэг танхимаас та бүхэнд хүргэх гэж байна. Өнөөдөр би нэвтрүүлгийн зочноор Монгол Улсын Баатар Эрдэнийн Бат-Үүлийг урьсан. За өөр олон тодтголыг хэлээд яагаад гэвэл миний асуултууд тэр олон өөр тодтгол одоо нийтлэлч гэдэг юм уу тийм ээ хотын дарга байсан хүн гэдэг юм уу ингээд салбарлах учраас өөр тодтгол хэлсэнгүй. Тэгэхээр өнөөдөр энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл явж байгаа мэдээ өгч байгаа ярилцлагуудыг харахаар бидэнд ганцхан тийм хар бараан эсвэл нэг тийм хар бараан үүлийн илчлэлт донд амьдраад байгаа юм шиг санагдаж байна л да. Тэр энэ удаагийнхаа нэвтрүүлгийг би арай өөрөөр эхэлдэг юм уу гэж бодсон юм. Та хоёр нь хамгийн сүүлд ямар мэдээлэл, ямар ярилцлага үзээд баярлаж хөөрвөө? Би хамгийн сүүлд бямсайхан одоо нөгөө бямсайхныг ямар бямсайхан гэж хэлэхээ би мэдэхгүй л байна л да нөгөө яга бас нэг хүмүүс мэддэг болсон байх нэг хэрэгтдэг таатлаа. За өмнө нь олон том төслүүд дээр ажиллаж байсан одоо манай Монголын одоо нэлээд тийм өндөр боловсролтой тэргүүлэх залуучуудын нэг тэр бямсайхны энэ нэг Монголыг нэг сэргээгдэх эрчим хүчний том их усөөр бааз болгоё гэдэг яриаг одоо сонсч тэрэнд их одоо кайфтай байсан. Тэр бол үнэхээр одоо сэтгэл сэргээм яриа. Нэрэ Монгол бол маш их нүүрстэй, салхитай, нартай, ер нь хамгийн их нарлаг орон. Ингээд сэргээгдэх эрчим хүчч бай. Эсвэл бол одоо юу гэдгийг нүүрс галлаад гаргадаг их усүрч энэ бүс нутагтай. За бүр цаашдаа бол одоо юу гэдгийг Хятад, Япон, өмнө Солонгос, Орос гээд энэ их орнуудад бол том зах зээлүүдэд бол эрчим хүч үйлдвэрлээд нийлүүлээд байх болцоотой. Эрчим хүч гэдэг бол одоо боломжийг харсан том арга хэмжээ болсон. За би тэгээд одоо яагаад миний тодтоход үнэн болох гэдэг нь ихтэй зэрэг тэрийг зөвхөн мэдээлээд л өнгөрсөн. Тэрийг дэлгэрүүлж. Тэгэхдээ би өөрөө ч нэг асуултанд хариулахад хүмүүс харамсалтай. Яг үннийг хэлээ. Харамсалтай нь хүмүүс ийм ажил хэргийн яриа, хөгжил дэвшлийн яриа, ийм одоо өөрсдийнх нь бүр тэр ихтэл өөрийнх нь бизнест холбогдолтой ийм хүмүүс харамсалтай нэг сонсдоггүй. Гэхдээ би хүмүүсгээд зориуд хэлж шүү. Зарим нэг хүмүүс андуураад монголчууд их ажил хэргийн ярианд дургу өдөр гэдэг ингээд хэтрүүлээд байдгийг. Ерөөсөө хүн гэдэг юм. Ерөөсөө хүн. Энэ чинь одоо том дэлхийн судалгааны байгууллагууд судалж үзлээ. Судлаад үзэхдээ зэрэг сайн ярианаас муу ярианд илүү дуртай юм байна. Тийм ээ. Үний ярианаас ховонд их дуртай юм байна. Ерөөсөө Америк хүнчтэй юм байна. Бүр хачин Англи хүнчтэй юм байна. Мөн үү? Одоо гүтгэл няцаалтаас нь гүтгэлэгт нь илүү дуртай юм байна. Бүр Кембриж их сургууль судалгаа хийсэн байсан. Няцаалт гүтгэлэг хоёрын гүтгэлэг нь 100 дахин илүү хүчтэй хурдан байдаг гэж. За юу тэр няцаалт бол гүтгэлгийг гүйцээж бардаггүй гэнэ. Ер нь одоо намайг нэг няцаацсан байхад би дараа нь зөндөө би тэгээгүй штэ гэж хэлээд нэврэг нөгөөд ч айл хэдий нисээ явцсан. Баригддаггүй. Тэгэхээр яг энэ хүмүүсийн нэг дутагдал юм, нийтлэг. Ер нь хүний нэг өөрийнх нь дутагдал юм байна. Тэгэхээр зэрэг ийм сайн мэдээнүүдийг бид хардаггүй учраас нийгмийн хар талын мэдээнд нь өөрсдөө дурлцгаад тэгээд өөрсдөө ингээд нэг тийм ямар аймаар юм бэ гэдэг ингээд тэгээд тэргээл яриад ах дуртай. Өөрөө айх дуртай байгаа байхгүй. Гэтэл эн чинь яг үнийг хэлэхэд бол ингээд сайн ингээ харах юм бол тэр бямсайхан төдийгүй одоо юу гэдгийг UB comedy гэл тэр залуучууд гарч иргүй. Тэр залуучууд тэр доогуур бол соёлог урлагийн тесрэлт болж байна. Мөн үү? Гэхдээ ерөөсөө манай башд одоо урлаг соёл бол бүр дэлхийн зэндаанд гараад байна тийм ээ. Гэхдээ одоо за энэ дээр би нэг таныг одоо няцаад ингээл яг нөгөө муу юм руу явуулах гэдэг. Үгүй тэгээд одоо тэгтээ магадгүй бас тийм хичээж магадгүй шүү. Гэхдээ би яг сая таны дундаас яриа хариултын дундаас ч олсон асуултаа тавих гэдэг нь л да. Тэгэл гүтгэл ингээд эдгийн энд нь тэгээд хүмүүс дуртай байдэн гэсэн мөрчлөөсөө та намайг 20 жил гүтгэдгийг 20 хэдэн жил гүтгэж дөө тэр хууль хяналтайгаас асуу гэдэг ах юм. Тэгээд та ингэж их ойлгодог болохоор за яг гүтгэж гэж яваад байгаа юм уу. Гэхдээ энэ чи ямар нэг байдлаар зогсоохгүй бол одоо эн чинь болохоо үчихэд байгаа юм шүү. Үгүй зогсоох нь зөв.
Гэхдээ зогсоох гэж байгаа нь нэгээд нөгөө дарангуйлагч дэглэм шиг цензур тогтоогоод те ингэчвэ гэж би хайдгийн. Ингэчвэ гэж хайдаг. Тэгээ таны 20 жил таныг гүтгэхэд байгаа юм шиг танд санагдж байгаа чинь хэцүү аа үү? Үгүй энэ чинь гүтгүүлж байгаа нь үнэхээр хэцүү амаргүй. За би бүр одоо эвэршээ тоохоо байтсан ингээд динозавр шиг болцсон тийм ээ хөрөл хөсөө хөрөл одоо эвэршсэн зэтэр байгаа л да. Тэгэд гэхдээ мэдээж хэрэг аргээр үр хөөхөд одоо эхнэрт маань их амаргүй байдгийн хүүхдүүдэд маань эдгээр бол амаргүй л байдаг. Гэхдээ би бол дандаа хэлдэг тийм ээ. Уучлаарай одоо паблик хүн байна гэдэг нийтийн төлөө явна гэдэг бол тийм ээ. Ийм л үйлүүр амсна. Ийм үйлүүр амсна. Гэхдээ буддаач амсч ирсэн нэг. Одоо христ шиг цовдлуулчаагүй явна гэх юм. Цовдлуулсан байвал яах вэ? Тэгэхээр тэгтээ энд нэг чухал асуудал хөндөд байгаа. Тийм ээ. Тэгтээ одоо би хэлдэг байхгүй юу? Гэхдээ шүүх байна. Шүүх шудраг шүүхээр орё. Одоо жишээ нь одоо би сая хүүтэйг ингээд шүүхийн хаалга татчихээн. Тэгээ нэг сард болсон гэсэн тийм. Нэг сард. Тэгээ яг тэр шүүх бол буцсал та. Ягаад буцсан гэхээр прокурорын одоо тэр мөрдөн шалгасан одоо тэр энэ хэргийг шалгасан үйл явц бол хангалтгүй хийгдсэн байна, хууль зөрчсөн байна гэдэг ингээд буцаацсан. Ер нь бол үннийг хэлэхэд шүүхэд очихтой их баяртай байгаа юм. Чи гайх байх л та. Шүүгээ алгадахаар баяртай гэдэг нь өөрөөр хэлбэл ингээд шүүхээр очиод үнэн мөннөө тогтоолгоцсон дээрээ. Тэгэхгүй бол ингээд гүтгүүлээл яваад байна. Одоо хичнээн би эвэрсэн ч гэсэн эвэршээгүй миний арт талд хүмүүс зөндөө шүү дээ тийм ээ. Тийм учраас ерөөсөө ингээд би тэгээд одоо бодгийн улс төрчид энэ одоо юу гэдэг энэ ямар нэг юм толбогдож байгаа улсууд ерөөсөө тэр шүүх рүү л хандах хэрэгтэй. Шүүхээр хурдан зөв бурууга тогтоолгоод авах нь зөв. Энэ их чухал шүү. За одоо яг өнөөдөр хамгийн халуун сэдэв болоод байгаа эрдэнэтэй асуудал. Та өчигдөр тавигдчих шиг боллоо шүү дээ. Бабар имэн дээр өөрийн чинь нийтлэл тийм ээ. Одоо нийтлэлчийн хувьд чинь асуултаа эхлэх гэж байна. Яагаад та энийг ингээд заавал эрдэнэтэйхэд үг эрдэнэтчүүд энийг авах цаг болсон энэ байнгын хэрүүлээ алин болсон эрх мэдэлд очисон хүн болгон булаацж идэг энийг одоо ингэх болсон гэдэг тийм нийтлэл бичлээ л дээ. Комментуудыг би их уншсан. Маш зөв одоо энэ ингэх хэрэгтэй. Гэтэл надад ямар бодол төрсөн гэж зөв. Тэгтээ ингэхгүй л байхгүй. Тэгээд өгчгөө гэж хэлэх бас амархан. Тэгтээ тэр болтол маш их цол зай байна. Би чамд за эрдэнэт бол яг үнийг хэлэхэд Монголд бол одоо зовлон туулсна гэдэг одоо кино хийх юм бол ер нь эрдэнэтээр кино хийхэд бол зовлон туулсна гэдэг кино хийхэд бол болно. Эрдэнэтэд одоо миний санджаар 2 дахь удаага онцгой байдал тогтооч тийм ээ. Тэр жил бас нэг тогтоосон. Тэгэл эрдэнэтийг тойроод л ийм нэг улс төрчдийн зодон болдог. За би яг үнэндээ бас хажуугаас нь харж ирсэн мэднэ тийм ээ. Ер нь чи анзаарсан бол шинэ нэг ерөнхий сайд гараад ирэхээр эрдэнэтийн шинэ захирал гараад ирдэг тийм ээ. Ямар л нэг нам гараад ирэхээр эрдэнэтийн нэг захирал солигдоод явчихна. Нам солигдохоор захирал нь солигдно, ерөнхий сайд солигдохоор захирал нь солигдно мөн үү? Тэгэд энд бол ерөөсөө яг үнэн хэрэгдэл бол улс төрчдийн энэ эрдэнэтийн одоо бизнесийг булаацалцсан зодон л болсон. Зодон л болсон. Одоо болж байна. Одоо ч болж байна. Одоо ч бол ахаад нэг онцгой байдал тогтоогоод тийм ээ. Одоо бүр сүрхий зодон болж штэ. Тий. Бүр сүрхий. Зүгээр би сая нэг юм уншиж байгаад их тэр бас бичил байл л дээ. Энэ зодооны цаана нь бол одоо эргүүлээд Оросд алдчих гэж байгаа юм биш үстэй гэж. За тэгвэл ч бид одоо амтны шившиг бол дуусна тийм ээ. Хоорондоо зодолж байгаа нөгөө шинэ манан хуучин манай хоёр нь зодолж байгаа эргээд нөгөө Оросд алдаад дуудсан тийм ээ. Эн чин тэгэхээр энэс яа салах юм? Яагаад ийм зодон болоод байгаа? Яг тэгвэл эрдэнэтийн захирлыг улс төрчд томилдог. Эрдэнэт төрийн өмч. Төрийн өмч гэдэг бол яг үнэндээ манад өнөөдөр улс төрчдийн өмч. Уг нь бол хуулиараа үндсэн хуулиараа төрийн өмч гэдэг чинь ард түмний өмч байхгүй. Яста эрдэнэт төлдөр эрдэнэтчүүдийн өмч байж харагдаач чадахгүй байгаа ч. Тийм учраас би хурдан тэр эрдэнэтчүүдийн өмч болох хэрэгтэй. Тийм ээ? Тэгжээж улс төрчдийг зайлуулнаа. Тэгэхгүй бол одоо эрдэнэтэй булаацалж байгаад одоо дээрэс нь эрдэнэс тавталгаа нэмэгдчихсэн. Айгүй бол энэ зодолж байгаад одоо айгүй бол ер нь юу руу ч явж мэдэн шүү. Дайн тулаанлууч мөргөлдөөнч дүүч явж байна. Тэгэхдээ эрдэнэтчүүд нь өгчхөө одоо энд ард түмэнд нь өгчих гэж хэлэх нэг хэрэг
тэр үгөө гэдэг шийдвэр чи улс төрчд гарна шүү дээ. Одоо дээр нь зодтолтод байгаа. Тийм учраас бидэнд одоо нэг манай иргэдэд нэг давуу тал байна. Тэр нь юу гэхээр энэ улс төрчид яаж ч хийцээц тэр ирэг дээрээ сонгогдно. Тийм биз дээ. Одоо 20 оны сонгуульд за та нар 5-7-ыг бидэнд өгөөдөх тийм ээ. Эрдэнтийг бидэнд өгөөдөх. Мөн үү? Багнуурыг бидэнд өгөөдөх. Тэгвэл та нарыг сонголоо. Одоо манай сонгогчд гэрээ байгуулах хэрэгтэй шүү дээ. Тэр ард түмний өмчийг ард түмэнд нь өгөөдөх. Тэр би ард түмний өмчин бол тэр ард түмэнд нь эзний эрхийн бичиг өгөөдөх. За би эзэн гэдэг. Тэгээ бид тэр үйлдвэрийнхаа захирлыг сонгож ий. Гэхдээ улсын ерөнхийлөг сонгож чадаад одоо манай эрдэнтчүүд одоо үйлдвэрийнхаа захирлыг сонгож чадна. Тэгээ 1072 хувьцааны яриа чинь бас л яг л ингэж сонгуулийн өмнө өгч байгаа юм шиг оргиод л тэр эзний эрхийн бичих шиг юм чи өгч байгаа юм шиг болоод л тэгсэн шүү дээ. Гэхдээ 1072 хувьцаа өгж яах гэхдээ нөгөө улс төрчид сөрхий юм болохоор яаж хөлөгцсныг мэдж байгаа ч тийм. Тэр чинь тэр нийт эрдэнэс 5 толгой нийт хувьцааны 14%. Нөгөө 86% нь одоо нөгөө төрд байж байгаа. Одоо эрдэнэт бол багтаа авчихсан шүү дээ. Одоо эрдэнэс 5 толгоор нөгөө сайлын үнэ чинь шилжчихсэн. Эрдэнтээр үлдцэлтэй. Гэхдээ одоо эрдэнэс 5 толгой гэж бүр амар юм болсон. Зүгээр тэр одоо тэн дээр одоо тэр шахааны бизнес нь цэцгэллээ. Одоо бас тэгэл энэтэй холбогдоод ахаад хэрэг төвөг үүслээ. Одоо анзаарсан бол эрдэнэс 5 толгой засаг солигдохоор эрдэнэс 5 толгойн дарга солигдож байгаа шүү дээ. Нам солигдохоор дахиад солигддог болчихж байгаа үст дээ. Тэгээ одоо яахан бэ? Энийг ингээд бид нэр талхмааслныхаа тухай ярьж байгаа юм шиг ингээл ингийн яриад суугаад юм уу? Тийм учраас ингийн ярихгүй одоо үнэн хэлэхэд шүү дээ. Монгол бол шүү дээ бүр хөгжих гээд байна. Одоо үнэндээ тасархаа хөгжих гээд байна. Монгол бол одоо намайг юу Кувейт гэх юм бол бас энэ үйлч усаад арай л хэтрүүлж ийн гих байх. Яг doktor би зүгээр энэ хоёр том зах зээлийн дунд байна. Энэ мега том хоёр зах зээлийн дунд бид нар Сингапур шиг бомб болох гээд байна. Асар том бомб татуулах гээд байна. Сингапур шиг хөгжих гээд байна. Гэхдээ төр эдийн засгт оролцохоор хөгжиж чадах байцдаг байхгүй. Төр эдийн улс төрчид энэ эдийн засгийн баялаг булаацалтахаар хөгжиж чадах байцдаг. Угаас. Тэгэл эргээл наадах чинь энийг шаардаа гэдэг үг л. Тийм учраас эрдэнэс 5 толгойг би одоо удахгүй бичиж байгаа. Би эрдэнэс 5 толгойг жишээ нь 3 сая иргэндээ мөн үү? Эзний эрхийн бичгээр хувьчлаад өгчөө. Тэгээ тэр иргэд маань тэр эзний эрхийн тэр эрдэнэс 5 толгойн одоо захирал хэн байхын, удирдах зөвлөл нь хэн байхын энийг сонгодог болчихё. Тэрнээс орж ирж байгаа ашгийг иргэд хуваадаг байя. Тэгвэл манай иргэд төр засгийг харахгүйгээр амьдарчнаа. Тэгээд хамгийн гол нь энэ улсын үйлдвэрийн газар энэ баялагаас улс төрчдийг л яаралтай холбох хэрэгтэй. Улс төрчдийг зайлуулах хэрэгтэй. Би нэг яг ингээд эргэн тандсан юм ярихаар би миний дотор ингээд үргэлж нэг тийм бодогдоод идэг байхгүй. Кончаловский нэг үг байгаа юм л та. Оросд хүн ам байна. Иргэд алга. Иргэн алга. Тэгэхээр энэ үг бас бид нар дээр ч гэсэн яг ингээд хэлэхээр тэгмээр ч юм шиг санагдаад олон мянган иргэний хөдөлгөөний намууд төрийн бас байгууллага байгаа нэртэй юм шиг боловч яг ингээд нэг тийм юу гэдэг юм бэ? Хүн ам байгаад байдаг яг иргэн хувь хүн дээр очихоор энийг шаардах яах юм дээр бид нар дутагдaltaй байгаад байна үгүй юу? Дутагдал гэх юм уу эсвэл байхгүй юм уу? Би Кончаловский үгээс хэлээ л да. Тийм ээ. Иргэнийхээ амьдралаас хол хөндий юм яриад философиараад тийм ээ. Ухаантай юм яриад байвал тэр иргэн тоохгүй. Тэгээ тийм ухаантай юм ярьдаг хүмүүс их ингээл гой үг ярьдаг байхгүй юу? Манайд иргэн алга одоо тийм ээ. Хүн ам байна гэдэг. Уучлаарай би одоо Кончаловский ярьдаг юмыг мэдэнтэй. Нэг л том философи ярина. Тэгэл нэг л их тийм үндэстний үнэлцэгнээ суугаад байна. Яг иргэн дээр очиод энэ амьдралыг чинь дээшлүүлэхийн тулд энэ хэрэгтэй юм аа. Тийм ээ. За жишээ нь одоо чи түрүүх хэллээ шүү дээ. Гэхдээ өөрөө чинь нөгөө эрдэнэт үйлдвэрийг эрдэнтчүүдэд өгье гэдгийг чинь ерөөсөө маш их дэмжиж штэ гэдэг. Яг нөгөө эргэнт хэрэгтэй юм ярьж байгаа ч тийм. Тэгэхээр эргэнт хэрэггүй юм яриад философтоод те хуурал байвал тэр хүн амл байна гэр. Тийм шүү дээ тийм. Очоод яриад үзээрэй. Тийм үү? Одоо гэр хорооллынхантай очоод дахин төлөвлөлтгээд яриул зүгээр бүгд сортоогоо ороод ирнэ. Одоо эрдэнтийн жишээ нь 2 телевиз намайг ирээч гэд урьж байна. Би өчтөр бичээ үздэй. Тэг өчтөр гарсан байлээ. Тэгсэн чи одоо намайг бол ирээч та энийг ярьж өгөөч гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр эргэн байлгыг гэж байгаа нь болвол тэдэндээ хэрэгтэй, тэдний амьдралд хэрэгтэй те
тэрийг л хэл. Ер нь бол би нэг юм харин энэ ташаамт хэлүүлэх нурсан болчих байх та. Манайхан Монгол гэдэг нэг сүлжээнд амьдардгаа ерөөсөө ойлгодоггүй. Жишээ нь бизнесүүд хүртэл ямар тэнэг нь би гайхдаг. Тэнд нэг 1000 хүн ажилгүй болж байна гэдэг чинь 1000 худалдаа өгч байхгүй болж байна гэсэн үг. Ажилгүйд гараад ядуурл байгаад байна гэдэг чинь бизнесийн борлуулалт нурж байна гэсэн үг. Тэгээ компани дампуурна гэсэн үг. Хүмүүс орлоготой байгалаа бол худалдаж аваалаа тийм ээ. Нөгөө бараач нь борлогдоол байна тийм биз. Гэтэ би одоо энэ дэр яг энэ эрдэнэтэй асуудлыг ингээд дугуулад нэг асуулт тавиадах. За тэгээд санал дэвшүүлж. Иргэнд ойрхон юм ярьсан учраас хүмүүс дэмжиж чинь таныг. Гэхдээ тэгээ одоо ингээд онц байдал тогтоогоо 6 сарын хугацаатай гэж байгаа шүү. Бага хүмүүсийн ажлаас нь ингэж байгаа улс хэдийд ер нь энэ ядаж таны нийтлэг унших болов. Энэ асуудал ер нь яаж харж байна? Өмнөх хэдэн жилийн өмнөхтэй адилхан болоод өнгөрөх юм уу? Би одоо нэг юмд үннийг хэлэхэд маш их санаа зовоод байна. Энэ яг 2-3 жилийн өмнө одоо эрдэнтэйг ингээд эрдэнчүүдэд өгөх хэрэгтэй гэдэр ярьж ирсэн. За гэтэл бол өндөө тэр үед яг ч нэгдүгээр сонирхоогүй. Одоо бол ингээд яг эрдэнтээр улс төрчдийн зодон болж байгаа нь хэний ч өмнө тодорхой шүү дээ. Шинэ манан хууч манангил зодон болж шүү дээ. Тэгээ энэ бол нэгдүгээрт их одоо актуал нэг гэдэг тийм ээ. Одоо цаг үеийн сэдв болчлоо нэг талаас. Хоёр талаас би яагаад энийг одоо ярихад илүү их тийм боломжтой хөлбөр гэж яриад эхэлсэн гэхээр зэрэг нөгөө Оросын талаас 49% хүрээд ирсэн байхгүй юу? Хуучин эрдэнтийг ингээд ярих гэхээр нөгөө Оросын тал 49% байлаа шүү дээ. Тэгээд Оросын тал 49% байхад нь эрдэнтийг эрдэнтчүүдэд өгье гэдээ ярихаар нөгөө 49%-тай тал чинь нөгөө тийм байхгүй шул гिचг гэдээсэн байхгүй та. Гэхдээ одоо бол тэгж ярих болцоо бүрдэж байгаа учраас яг бол Монголын тал руу эрдэнэт ирчээд байна. Мөн үү? Тийм учраас энэ бол тийм учраас одоо монголчууд энийг ярих боломжтой болсон гэж. Дангаараа ярих боломжтой болцсон гэсэн үг байхгүй юу гол. Танаас би ямар одоо за нэг олон юм асууад ямар 3 ажлыг та ерөөсө сох хийж чадаагүй юу? Сох хийж чадаагүй ажил гэж хэлэх гэхээр яг одоо чи гинт асуудсан би бас жоохон тулгамдаад байна. Сох хийж чадаагүй. За яг хуу метрого сох хийж чадсангүй гэх юм уу тийм ээ? Ярьсан тэгтээ. Тий, яриад тэгээ гэрээ хэлцээрүү тэгээд ингээд явсан зүйл. Ер нь тэгтээ ихэнх ажлуудыг бол эхлүүлсэн. Би чамд элен далангүйлэхэд би яг үндэ 16 оны сонгуульд ялагчна гэж бодоагүй л дээ. Яг үндэ бол. Тийм учраас ер нь хийх ёстой гэж бодсон бүх ажлаа л эхлүүлсэн. Ийм байсан. Тийм учраас сох хийгээгүй ажил гэж хэлэх гэхээр нэг тийм. За тэгвэл сох гэхээ болээ. Тэр үгийг хасчээ. Метроны тухай яриа. Яагаад ер нь нэг тийм их олон яриа өрөөсөн л да юу яриад байгаа энэ тэгж ярих юм бол энээс нарийнхан гудамжинтай хотод метрогоо тэгээд нийтийн тээвэр нь болдог юм гэдэл ингэсэн штэ. Метрон дээр тэгээд судалгаа хийгээд ямар үр дүнд хүрсэн байсан. Ер нь одоо тэр яриа дахиж гарах уу гарахгүй юу? Энэ таны Японоос судалгаа хийсэн гайхалтай үр дүнд хүрсэн. Судалгаа хийсэн Японооч өөрсдөө эхлээд бас цочирдсан гэдэг. Тэр бүр гайхаад. За. Яасан гэсэн чи инх тайвны өргөн чөлөөний дагуу метро тавил метроны үр ашиг сайтай гараад болдоггүй. Нөгөө математик модель дээр шилжүүлээд ингээд үтсэн чинь Японууд гайхаад уг нь бол 3 сая хүнтэй. Нэг хүнд наагдах дотоодын нийт бүтээгдэхүүн $10,000 хүрсэн тийм хотод метро ашигтай байд юм байна. За. Гэтэл манайх чинь за сая хүнтэй тийм ээ. Юу $10,000 тийм ээ. $1,100 тийм биз дээ тийм ээ. Нэг 3,000 болж ирсэн эргээд унсан шүү дээ тийм биз дээ. Ингээ бодохоор метро бол ямар ч боломжгүй юм шиг санагдчих. Гэтэл судалгаа хийгээд үзсэн чинь метро тэр нэг метроны үр ашигын үзүүлэлт нэг коэффициент байдаг юм байна. Тэр нь ингээд их өндөр гараад ирсэн. 18% ч гэдэг үү тэр нэг өндөр юм байна л да. Гэхдээ Японууд гайхаад энэ одоо юу болов энэ яав гэд ингээд судалгаагаа лавшруулсан чинь ганцхан шугам шүү дээ. Тий, тэгсэн харин яг өөрөө ч хэлдэг. Тий. Ингээд судлаад үзсэн чинь нэгдүгээрт инх тайвны өргөн чөлөөний дагуу Улаанбаатар хотын бүх юм инх тайвны өргөн чөлөөний дагуу сунаад байрчиж. Чи одоо ингээ хараараа 1 2 дугаар эмнэлэг 3 дугаар эмнэлэг ер нь эмнэлэг гэхээр л инх тайвны өргөн чөлөөний дагуу. Тийм үү?
одоо ихтлгүүр гэхэл инх тайвны өргөнчлөний дагуу тийм биз. Тэр үтэл хар хорин найрн одоо нарантууд гэхэр инх тайвны өргөнчлөний дагуу байгаа ч тийм ээ. Чи банк гэж хараараа за инх тайвны өргөнчлөний дагуу барилдсан. Өөрөөр хэлбэл Улаанбаатарын бүх одоо ажил үйлчилгээ, бизнес бүгд зөвхөн инх тайвны өргөнчлөний дагуу байрлалцсан. Жилдээ 220 сая хүн зарчдаг юм байна тэрүүгээр. Давхарцсантайгаар 220 сая хүн. Ингээд инх тайвны өргөнчлөл дээрээс нь бүр Японууд ингээд температур нь хасах 35, нэмэх 35 гэж ноо энэ чих гоё гэл энэ одоо юугаа яриад байгаа температур одоо ингээд их зөрөөтэй гарсан ч л одоо баярлаад байдаг ямар учиртай гэсэн чинь нөгөө температурын зөрөө их байхаар метроны хэрэглээ өндөр өгд юм байна. Нөгөө хасах 35, нэмэх 35-аас автоо сүлээмээргүй байдаг. Тий, зүгтаагаад өөрөөр хэлбэл нөгөө хүйтэн өвөл бол хүйтэн болохоор метро руугаа гүйж ороод иддэг. 100 халуун нар шарахаар метро руугаа гүйж ороод иддэг. Жишээ нь Хавайд бол 5 градусын хэлбэлцэлтэй учраас метро хэрэгж болдоггүй те хэрэггүй яг гэвэл тэр чинь нөгөө температурын зөрөө багтай. Яг хоо тэгэд олон ингээд судлааг байж олон хүн их мэдэмхэрч ярьсан. Жишээ нь одоо метрог бол бас тал талаас нь ягаад ч юм их дайрсан. Манай чинь ч яг бид чинь одоо их тал талаас шүүн хилцэх дуртай л да. Тэгээд тал талаас шүүн хилцэж бас нэлээ ярьсан л да. Тэгээд таны ажил бол зөвхөн тэр нэг Японуудын судалгаа гаргаснаар л дуусчихна уу? Үгүй Японуудын судалгаа гаргаад Алтан ерөнхий сайд, Абе ерөнхий сайд хоёр очиж хилцээр хийхэд нь санамж жижигдэр нь хийхэд нь би Алтан ерөнхий сайдыг дагаж очиод хоёулаа нөгөө метрогоо санамж жижигэндээ зурулж аваад Гэхдээ Японы засгийн газартай метро зурна гэдэг чинь чухал шүү дээ. Ингээд ер нь метроны ажил бол үндсэндээ зураг одоо ажлын зураг руу ороход бэлэн болцсон. Би чинь толгойд төр очиод ингээд шав мав тавьдсан. Тийм үү? Байтал. Тэгээд 16 онд эхлээд 20 онд дуусах байхгүй юу? Байсан байхгүй юу? Тэгэл бид нар ч одоо метрон дагуур явах байсан. Тэр метро баригдсан болов шүү дээ. Жишээ нь тэр одоо маш олон мундаг юм болох байсан. Зүгээр ганцхан хэлэхэд одоо инх тайвны өргөн чөлөөний доогуур байгаа одоо энэ бохир цэврийн асар том шугамч хонглын систем рүү тэр жигтэй шиг. Өөрөөр хэлбэл метроны дээгүүр ч одоо бид нар нийтийн нийтийн аж ахуй үйлчилгээний бүх юмнуудаа суйрлуулад ингээд үйлчилгээгээ зөвөр дуртай цагтаа хийдэг болох байлаа гих мэтлэнгээр 1500 өндөр технологийн инженерүүд бий болох байлаа тэргээд их олон юм ярьж чадна. Гэхдээ би нэг шүүн хэлцэгтэй холбогдуулаад хэлээ л да одоо метрог их олон хүн бас буруу зүрх ойлгочоо шүүмжлээд байсан. Жишээ нь одоо дээгүүр нь BRT явуулна гэдэг. Одоо энэ BRT явахаар яриад байгаа шиг байна л да. Гэтэл BRT гэдэг чинь юм урт тусгай замын автобус байхгүй юу? Гэтэл инх тайвны өргөн чөлөө чинь ингэж хөндлөнгөөр нэвт орсон оролт ихтэй өргөн чөлөө байхгүй юу? Инх тайвны гүүрнээс бууж ирээд шууд засгийн газрын баруун тал руу чигээрээ орсон замтай тийм ээ. Баруун зүүн дөрвөн зам жижиг том гэдэг одоо ерөөсөө ингэж нэвт гурвалжин ингэж. Тэгэхээр нөгөө BRT гэдэг тэр том тээврийн автобус чинь дотроо 5 минутын зайтад хоорондоо явах ёстой шүү дээ. Хизээ завандаа нөгөө замаа нэвтэрч гарах машинууд, нөгөө хөндлөн орж иж байгаа машинууд. Энэ чинь Улаанбаатарын төгжрлийг бүр катастроф бүр амар болох байна. Ийм яриа гараад байгаа юм уу? За одоо миний дараагийн асуулт одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн иргэдийн хурлын төлөөлөгчтэй яриа. Ийм яриа гараад та одоо энийг ярьж гин үү? Метроны яриа тэгээд бүр ёстой нөгөө төрүүчийн сох гэдэг шиг алга болцсон уу? Одоо бараг алга болчихлоо шүү дээ. Тэгээд эн чинь ингээд судалж үзээ. Тарамбай тавья гэж нэг нь мэдэм хийрлээ. Гэхдээ тарамбайг чинь нөгөө энэ хөндлөн оролтын машинууд яаж тарамбайгаа явуулж гарах болно ч тийм биз дээ. Ингээд тарамбай нэг бол тарамбайгийнхаа урд дураараа түгж чинь. Тийм үү? Зарим нэг улсууд бол бас сайхан санаа гаргасалтай ингээд дээгүүр нь монорел явуулаад л гэдэг ингээд дээгүүр явдаг. Хасах 35-40 градус болохоор тэр чинь зуурчдаг. Тийм учраас ерөөсөө доогуур метро явуулах болохгүй та. Ингээд одоо иргэдийн хурлын төлөөлөгчөө ингээд одоо тэгвэл тэгээд метроч яригдахгүй юм байна. Нэг тийм юуны тухай ярьж тэр урт автобусны тухай ярьж байна. Тэгээ одоо энэ 20 оны хүртэл ямар нэгэн тийм дэвшил гарахгүй энийг л ядаж цэгсгээд юу болоод байна? Бол өмнөх засаг дарга Батболтод бүр яриад бүр зөндөө гойсон байхгүй юу? За наад энэ BRT гэдэг юм чи янз янзын талаас шахаад идэв шүү. За наадах дээр л шүдээ шахаад байна гэдэг чинь хин шахаад байна гэсэн үг үү? Яг Азийн хөгжлийн банк бас тийм асуудал тавьдаг юм л да. За. Гэхдээ уг нь бол Азийн хөгжлийн банк бол
BRT-г бол цаасаа нөгөө нэг энэ дайрих энэ зургтыг холбосон зам тавиад тийм ээ. Хойноос нь бас нааша шинэ нисэх онгоцны буудлын руу BRT тавья гэж уг нь зургалж ярьдгийг. Гэхдээ инх тайвны өргөн чөлөөний дагуу гэд яриад унал л дээ. Би бүр тэрийг гайхсан. Тэгээ хэлсэн чинь Батболдаргад би зөндөө хэлсэн юм л да одоо бити тэгээрээ бити наатахаа явуулаараа наа чин дээгүүр явдаг юм аа. Инх тайвны өргөн чөлөөч одоо инх тайвны өргөн чөлөөг нэвтэрч гарсан бүх замууд чинь битүү төгжрөлд орноо. А гэтэл тэрийг төгжрлийг байхгүй болгоё гэд дээгүүр нь зам тавина гэж байгаа байхгүй юу? Уучлаарай инх тайвны өргөн чөлөө чинь тийм давхар одоо газар дор орчих гэж шүү дээ. Тийм биз дээ. Доогоор от болох гэж шүү дээ. Хизээс гол инх тайвны өргөн чөлөөгөө ингэдэг хот хаанч байдаггүй маа. Одоо Японууд давхар замаа болгож шүү дээ. Энд чинь өргөн чөлөөгөө гудамжтай байна гэдэг чинь одоо бүр хамгийн муухай хот гэсэн үг байхгүй юу? Тэгээ энийг зөндөө гуйж хэлсэн юм аа. Тэгсэн чи одоо ингээд харамсалтай нь одоо тэр BRT-нээс одоо асуудал дээр гараа хэсэг зурчих шиг болсон. Тэгээ энэ бол үүндээ их харамсалтай зүйл байхгүй та. Одоо бүр тэр үтэл метроны одоо байгаа нэгтрэл тэр метрогоор явхад одоо байгаа нэгтрэл нь өндөр байсаар байтал зориуд тэр метроны эцсийн буудлын дээр очиж ахаад Японуудын хөрөнгө оруулалтаар том ангаах ухааны том сургууль өрж штэ. Архиж хөдөлгөөний нэгтруулах гэд одоо бид тэгж хийлээ штэ бүр сэтгэл анахгүй шүү дээ. Одоо 220 сая хүн явна гэхээр нь бүр 250-ыг явуулах гэж үзэж шүү дээ чинь. За энэ бол ингээд харамсалтай юу болоод би жоох бүр ингээд харамсалт төрчлээ надад. Үгүй шүү дээ. За таны хийж чадаагүй энэ юм байна. Метро ингээд зогссон байна. За мэдгүй 2020 онд дахиад энэ тухай яриа гарах юм уу вэ? Одоо бидний иргэд таны хэлдгээр шаарддаг бол мэдэхгүй юм байна. Дараагийн ажил таны гэр хорооллын дахин төлөвлөлт. Тэгэлгүй яг дахин төлөвлөлтийн ажлыг эхлүүлсэн 24 байршил дээр. Ер нь 2020 он гэхэд бол 20 мянган гэр хорооллын айлыг орон сууцнд оруулна гэсэн байсан. За тэгвэл 20 мянган доотлих шүү. Чадвал хурдтай явж чадвал одоо 80 мянган төгрөг нэтэр гэсэн нэлээд том зорилттой. Тэгээ яг юун дээр юунаас болоод ингээд энэ яриа ингээд сүулдэ одоо тэр нэг шүүх цагдаа яриад байгаа ч ерөөсөө буруу байсан юм ч юм уу гэдэл ингээд хүмүүсийн дунд яриа үүсчихлээ шүү. Тэгээд энд болол би бүр одоо их гайхаад цочирдтiin. Би тэгээд нийслэлийн иргэдийн урал дээр бүр аргаа аварж би одоо тэр эрх баригч намынханд хэлсэн. Та нарын гэр хорооллын дахин төлөвлөлтийг зогсоогоо хийцэн байхгүй. Гэр хорооллын дахин төлөвлөлтийг та нар хийх юм бол ядахта энэ Улаанбаатарчууд та нарт үед баярлалаа гэр хороолох. Ингээд та нарыг бид ялдаг хөг өнгөрнө гэж би аргаа авар тэгж одоо бүр тэгж хүртэл одоо улс төрийн зөвлөгөө өглөө шүү дээ. Би улс төрийн зөвлөгөө гэж хаалтанд хэлээ л да. Их тийм хэрцгийдүү юм болсон. Одоо гэр хорооллын дахин төлөвлөлтийн компаниуд эдийн засгийн уналтаас болоод санхүүжилтийн хүүсвэргөө зогссон 24 байршил дээр. Тэнгүүт нь Улаанбаатар хот арилжааны банкуудаар 40 тэрбум төгрөг гаргахаар болсон. Тэгээд нөгөө дутуу барилгуудад гүйцээгээд өгчөж байгаа нөгөө 40 тэрбум өгөхөр болоод. За ингээд иргэдийн урлаар бүх шийдвэрүүд нь гараад ингэсэн байлаа. 20 тэрбумыг хотын төсвөөс гаргая, 20 тэрбумыг арилжааны банкуд гаргах. Тэгээд тэрийг нийлүүлээд хүүгийн дундчлахаар 9% болчихж байгаа хгүй юу. Арилжааны банкуд 18%, хотын мөнгө бол 10%. Ингээд дундчилсан үн 9%. Ийм сайхан мөнгөтэй болгоод ингээд нөгөө дахин төлөвлөлтийн компаниудад өгөөд тэр намар 3500 айл орон сууцнд орсон байхгүй. За одоо бол ингээд таг зогссон байна. Яг тэнд нэг чамд нэг юм хэлэх гээд ядаад байлаа л да. Тэрний үхээр их улс төрчсөн магадгүй хорон санаатны үр дагавар байсан болов уу гэж би сүлдээ их гайхсан. Яг бол эрүүл ухаанаар бодохоор нэгэнт биелийн шипрэг алкон те хийх ажил нь байж тэгэл хийгээл явцсан бол өөрсдөд нь ашигтай байлаа шүү дээ. Гэтэл намайг муутгах гэсэн юм яасан гарч ирээд нөгөө 40 тэрбум ч хүчнэгөө болгож хаяад. Тэгэхээр зэрэг нөгөө уг нь тэр 40 тэрбумаар тэр дутуу барилгуудыг л гүйцэтсэн бол тэр намардаа 3500 айл орон сууцнд орны. Тэрний 1600 айл нь хашааны газараа чөлөөлсөн байхгүй нөгөө компаниудад чөлөөлж өгсөн айлууд нь ингээ орон сууцнд ороод 1200 орцсон шүү дээ. Үлдсэн нэг 400 орчих байсан байхгүй. Ингээл ерөөсөө бүгд хаппи байх байсан байхгүй. Тэгсэн чи тэрийг зогсоогоо ийдсэн 400 500-аад иргэн газарчгүй юучгүй болцсон. Одоо хүнд байдалд орсон. Тэгээ тэрийг над руу авчиж гүжирдээд бөөм пиар хийгээдсэн. Тэгэл хажуугаар нөгөө чулуудан гранд лайн гэсэн ингээл тэгэл зүгээр л над руу дайрахад намайг харлуулахын тулд ингээд тэр бодлыг зогсоогоо ийдсэн. Энд чи бодлого шүү дээ.
миний юмч биш. Нийслэлийн хотын бодлого байсан байхгүй. Тэгээд би сүлдээ ийм дорой улс төр хийдгэн чи өвдөл гэж би одоо гол харж суусал та. Гэхдээ сая одоо тэр улсын хурлын гишүүн оюун чимэг хэлжээ гэр хорооллын 80% нь дахин төлөвлөлтөд нэгж гэнэ гэж. Одоо энэний том өрөнд орсон шүү дээ одоо. Одоо хүмүүс бол өөрийнхөө нөгөө иргэн чинь өөрийнхөө хэрэгтэй бизнесийг салнаа гонжинж яваад байдаг. Нэгчл таараа. Тийм учраас дээрэс нь бол яасан гэхээр зэрэг сайшаа гэд мундаг хөтөлбөр гаргаж ирэхгүй. Тэрийг засгийн газартай хамтран сайхан бэлгийн засгийн газарт. Тэр нь яг юу байсан гэхээр жишээ нь айлууд хашааныхаа газрыг нийлүүлээд дээр нь илүү орон сууц бариад өгөө. Цэцэрлэг имлэг бариад өгөө. Төр худалдаж авъя л гэдэг арга хэмжээ байхгүй юу. Өөрөөр хэлбэл 4 айл хашааныхаа газар дээр 40 айл орон сууц орж байгаа. Дөрөвт нь орчих 36 айл орон сууц илүү гарна шүү дээ. Тэрийг хот худалдаад авчи. Тэр иргэдээс нь. Гэхдээ тэр чинь орон сууцтай болохоос гадна бөөн бизнестэй боллоо шүү дээ. Тэр бөөн ашигтай боллоо шүү дээ. Тэр мутунгууд болж байгаа байхгүй юу. Ягаад бид авч байгаа гэхээр зэрэг багш нар чинь орон сууцгүй. Эмч нар орон сууц юм уу? Байхгүй бүгдийн зогсоо байчих шүү дээ. Та тэгээд иргэдийн хурал дотроо суугаад л одоо сая чинь хотын дараггүй хэд хоног хэдэн сар боллоо шүү дээ тийм ээ. Ингээд байж хахад ингээд нэлээд бохимдолтой сууж харагдсан. Ер нь засаг дарга байгаад 4 жил тэнд ажиллаад тэр иргэдийн хуралтай зохицоод ажиллах яг дотор нь ороод ингээд тэгтээ том эрх барих өөр хүчинтэй улс төрийн хүчинтэй байх хоёрын ялгаа ямар вэ? Амаргүй гэдгийг би мэдэж байна. Тэгтээ ажил явах нь уу? Их ажил явахааргүй юм байна. Би тэгээ ямар сайндаа би амар сайхан засаг даргаар томилогдоход би одоо хамгийн одоо ихэнд үгээ хэлсэн. За засаг даргаар томилогдлоо. За энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийг явуулахгүй бол өөрөө чинь огцруулах асуудлыг би иргэдийн уралд оруулж ирнэ шүү гэдгээ би шууд илт тод хэлсэн. Тэгч болно би. Тэгтээ би одоо сөрөг хүчний цөөнхийн гишүүн болчоо сууж байхдаа би энэ иргэдийн хорол дээр энэ эрх баригчдын одоо энэ явуулж байгаа үйл ажиллагаанд нэг ноцтой аюулыг хараад байгаа. Тэр нь үхээр яг хууч нөгөө социализм үе шиг ардын намын удирдах зөвлөл одоо бүр шууд төрийн байгууллагыг удирдах эхэлсэн. Одоо иргэдийн урал гэдэг өөрийн удирдахсны байгууллага тийм ээ. Засаг дарга гэдэг нутгийн захиргааны байгууллага. Одоо энийг шууд удирдах зөвлөлийн шийдвэрээр удирдах чинь. Өөрөөр хэлбэл одоо социализм үе чинь улс төрийн товчоо шийдвэр гаргаад улс орноо удирддаг байлаа шүү дээ. Бид нар тэрийг халсан шүү дээ. Төр төвтэй болъё гэж. Нам төвтэйгээс боли төр төвтэй болъё. Өөрөөр хэлбэл арт түмний элч төлөөлөгч удирддаг ээ. Гэхдээ тэгэх сонгуул хийсэн байгаа шүү дээ. Сонгуул хийсэн шалтгаан чинь арт түмний элч төлөөлөгч энэ нийгмийг удирддаг л гэсэн байхгүй. Тэгсэн чинь нөгөө арт түмний элч биш одоо нам иргэд удирдах. Захаад ардын намын улс төрийн товчоо хуучин цагаар бол одоо шууд шийдвэр гаргаж удирдах чинь. Гэтэ ийм жишээ ардчилсан намаас бас гарсан шүү дээ. Эхлээд би нийслэлийн иргэдийн уралд болсны нэлээ. Жишээ нь нийслэлийн иргэдийн уралд бол засаг даргыг томилох асуудлыг хэлцэхэд одоо заавал бидэнд тэрийг зарлж хэлэх юутай зүгээр л бүлгээрээ ярилцаал тийм ээ. Цаагаараа ярилцаад тийм ээ. Тэгээ манай бүлэг одоо нэрээ оруулж ирж байна гэд бүлэг нь бол иргэдийн урлын зүйсний байгууллага байхгүй юу. Тэгээ саналаа оруулчихна үз. Гэтэл иргэдийн урал дээр орж ирснээр тийм ээ. Манай ардын намын удирдах зөвлөлийн шийдвэр нийслэлийн намын орооны шийдвэрээр энэ хүнийг засаг даргаар тавих гэж байна гэж. Яаж байгаа тэр үн чинь. Одоо бид нар тэгэхээр тэр шийдвэрийн дэмжих юм бол бид нар ардын намын удирдах зөвлөлийн шийдвэр тийм ээ. Ардын намын нийслэлийн намын орооны шийдвэрийг хэрэгжүүлэх болчиход байна чинь. Өөрөөр хэлбэл төрийн иргэдийн урлын байгууллагыг нутгийн өөрөө удирдах байгууллагыг намын шийдвэрээр тавих гэдэг шүү дээ. Тэгэл бид чи эсэргүүцсэн. За ийм юм байхгүй та нар бол. Тэгэхээр зэрэг нэг одоо мөнх чулуун гэдэг залуу гарч ирээд намынхаа шийдвэр эсрэг нэр дэвшүүлээ. Бид нар чи уугаантаас дэмжлгүй яд юм бэ чи. Яг бол бид нар ардын намын удирдах зөвлөлийн шийдвэрийг хэрэгжүүлчихэд бид намын гишүүд рүүгээ яаж харах юм? Бид нар яах ингээд ардын намын удирдах зөвлөлийн шийдвэрийг хэрэгжүүлчих гээд толгоогоо мажаад очих юм. Чин бүр дор хаяж. Тэгээ өөрөө чинь хэлж байгаа тэр зүйл бол тий ер нь бол жишээ нь бас яг хуу энэ их хурл дээр засгийн газрыг огцруулах хэсэг асуудал дээр бас л хэлцүүлэг болоход л манай намын улс төрийн зөвлөлийн шийдвэр гаргаад одоо тэр их хурлын гишүүдэд үүргөөгөө хийсэн байна шүү дээ тий. Тэгэл байхгүй хагараа авчихсан. Тий. Яг бол тэр их хурлын гишүүд чинь арт түмний элч. Намын элч биш. Үндсэн хуулиараа тийм байхгүй юу?
Ер нь үндсэн хуулиар ард түмнээ сонгогдсон улсууд намын ажил хийгээд ивэл тэгвэл ер нь ард түмэн сонгох хэрэг юу байгаа юм? Намын л ажиллаа хийж явах хэрэгтэй шүү дээ, тийм шүү дээ. Яг нөгөө социализм үе шиг. Тэгэхээр зэрэг ийм юм болцсон. Одоо бол хүмүүс мэдэхгүй байгаа болохоос биш ер нь төрийг нам удирдаад хэлсэн. Тэрнээс гоо сонгосон хүмүүс нь удирдахаа болоод байна. Энэ сонгуульч утгаа алдах гээд байна. Тийм учраас бид бол энийг одоо таслан зогсоох ёстой л гэж үзэлтэй. Нийслэлийн эрх төрөл төр. Нэвтрүүлгийн маань цаг харамсалтай дуусах төгчийн гэдэг өгчин л да. Тэгээд би төгсгөлд нь нэгэнт тийм гэгээтэй сайхан мэдээ харж баярлаж юу харж баярлав юуны тухай сонсов гэдгээс яриа гэсэн чинь одоо бид ингээд нэг бас нэг тогтцож суугаад ярилцах миний нэг найз имээ үйд эрдэмтэн имээ тэр надад нэг удаа ингэж хэлсэн. Одоо энэ монголчуудыг хөөй гэж хэлээд нэг төр зогсоомоор байна гэж байгаа байхгүй. Ингээд нэг тийм хар мэдээ буруу юмны араас ингээд шуурган төгдсөн юм шиг явж байгаа юм шиг болоод байна л да. Тэгээд энэ нэг амьдралын тухай, энэ гэр хорооллын дахин төлөвч гэдэг юм уу? Энийний тухай яриад зогсоод бие биенийхээ үгийг сонсох ийм арга чарга байна уу? Та гарцын юу гэж харж байна? Яг тэгж сонсомоор байна. Тэгж сонсохгүй одоо улс төрчид бид нар хоорондоо үдсээр байтал та нар харах юм бол одоо онлайн руу харах юм бол одоо аимшиг кино шиг болчихлоо шүү дээ. Тэглээ. Тийм ээ одоо үхээч алмаар байна, дүүжлмээр байна ерөөсөө л тийм болцсон. Одоо нэг одоо ер нь манай хүн амын дотор бас нэлээд одоо их хэмжээний зомби бий болж эхэлж байгаа болтой. Тэгээд энэний үрийг улс төрч тарьж байна. Би ингээд одоо НТV-гээр үзэл бодлын зөрөг нэвтрүүлэг явуулснаасаа хойш бол юу гэж шийдсэн гэхдээ зэрэг төгсгөлд нь би зочиддоо нэг богинохон төөх яриад тэр талаар бодлын үзэгчдэд үлдээгээд зочныхаа дүгнэлтийг сонсъё гэж бодсон юм. Тэгээ би нэг богинохон төөх ярих гэсэн танд. Үнэг чон арслан 3 анд явжээ. Тэгээд гуруула хамтраад ан хийхээр болж л дээ. Тэгсэн ан чих амжилттай болоод бууга ямаа туула 3 агнж гин. Тэгсэн арслан за одоо гуруула ангаа сайхан хуваая. Тэнцүү. Тэгтээ шударгаар шүү. Чамд ямар санал байна гэж чоноос асууж чон. За туулайг үнгэнд өгчээ. Танд ямааг өгчээ. Бууга би өөрөө авъя да гэсэн чинь. Чи ингэ шударгаар хуваарлт юм уу гэд нөгөө чи хэдэн хэсэг тастай хайчиж гэн. Тэгсэн нөгөө үнэг үлдэхээр нь за чи одоо яаж хуваарлах санаа байна. Тэгтээ шударгаар шүү гэсэн чинь үнэг хэлж гэн. За туула таны өглөөний хоол болог. Ямаа таны өдрийн хоол болог. Бууг таны оройн хоол болго гэсэн чинь маш зүв байна. Чи яаж ингэ шударгаар хуваадаг мэдвэ гэсэн чинь таны хажууд хөвтөж байгаа чон надад энийг зааж өглөө ирэх юм дээдсэ гэж. Таны дүгнэлтийг сонсмоор. Би наадах чи юу гэж бодож байна вэхээр за бид ингээд одоо шинэ хуучин манангууд очиод эрдэнэт дээр зодтолчлоо. Одоо яа уцаагаад алдчихвэ гэж айж байна. Одоо Эрдэнэс 5 толгойг одоо IPO-ын тэгээд яг үнийг хэлэхэд бол Эрдэнэс 5 толгой дээр одоо төрн өмчийг хурааж яхад тийм ээ улс төрчдний баялагын төлөө тэмцэж яхад цэвэр бизнестэй компаниуд хязгаарч Монгол руу орж иж хөрөнгө оруулахгүй тийм ээ одоо дээр нь төлөх гээгүй юм бол яаж орж ирэх юм чинь. Тэгэхээр тэр IPO дээр бол шүү дээ би бодохтой хардаад байгаа юм. Энэ нэг тохиролцоотой нэг нэлээд тийм одоо бохор бизнесүүд орж ирэх гэж байгаа шүү. Тоглолч одоо Эрдэнэс 5 30% өгөх гээд шүү. Хүмүүс энийг мэдэхгүй шүү дээ. Бид оруулж ирсэн 49% нь хөөгд идэг тийм ээ. Тэгсэн чинь байх ёстой 30% гадагшаа өгөх гээд идэг гэдэг тийм ээ. Ийм одоо бүр одоо аюул болоод байна шүү дээ энэ чинь. Тийм учраас одоо бид бол үнэхээр жинхэнэ улс төрч төрөний хэлдгээр бол одоо нэрэ экспорт эдийн засгаа бий болгоё. Энэ компаниудтай иргэдээ ард түмний өмчийг өгчий. Ард түмэнд нь өмчийг өгчий. Хөгжлөө тэгвэл. За тэгвэл энэ нэг тийм айдас яг миний түүхийг та тайлбарсан гэхдээ би түүхийг чи юуг тайлбарсан? Би харин чинийхийг жоохон зөрүүлээд ойлгочих шиг болно те. Яг би өөрөөр л ойлгочихгүй. Тийм зөв. Тэгээд би бас үзэгчтэй энэ түүхийг таны сүлд хэлсэн үгийг бас тунгааж бодож нэвтрүүлэг бас та бүхний оюун ухаанд
бодолд бас үргэлжлээсэй гэж бодож байна. Ингээ урилгыг хүлээж авч шууд нэвтрүүлэлт ирсэн танд баярлалаа. Эргээд бас олон сэдвэр дахин ярилцсан баха гэж бодож байна. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Та бүхэнтэй дараа дахин уулзлаа. Түр баяртай.